Ардын намын эдэн гишүүд ноолуурын үнийн борлуулалтын үнэнд килограмм тутамд 20,000 төгрөгөөр нэг хэвлэл орж ирэнгүүт өдөөс хойш давхад ороод ирлээ л дээ. Би энийг одоо энэ засгийн газрын гаргасан шийдвэрсээ танаа. Тэгээ энэ хөнгөлтэй зээл олгоно гэж заалтай чинь 300 тэрбум төгрөгийн хөнгөлтэй зээл ноолуур үйлдвэрчлэлд олгоно гэдээ шийдтсэн шүү дээ. Нэгдүгээрт, хоёрдугаарт улаан 100 мянгач төр зохицуулдын гэж шал дэмий юм яриад зах зээлийн голдорлороо явж исэн ноолуур үнийг унгацсан шүү дээ. Одоо ноолуурын үнийг урамшуулад ноолуур болгонд нь килограмм 20,000 төгрөгөөр өрнө гэвэл нөгөө хэдэн 200,000 малчд маань байгаа ноолуураа бушуухан үнээр зарна гэвэл наад ноолуурыг чи одоо өнөөдөр мөрдөж байгаа нэг 40-50,000 руу дөнгөж хүрч байгаа юм чинь үнэн шалан дээр унаа шүү дээ. Бүр 30,000 хүрэхгүй болно шүү дээ. Тэгээ одоо энийг сонгуулийн өмнө PR болох гээд байгаа юм уу? 20,000 төгрөг малчд төгсөн гэж? Тийм байхгүй шүү дээ. Амдрал цааш үржлэрээр үржлэжлээ шүү дээ. Тэгтээ бид таван битэн ингээд хүмүүсүүдийг алаад байл та. Төрийн засуулж орж болдго юм гэж бий, болдгүй юм гэж байдаг. Энэ ноолуурын асуудал дээр одоо энэ өмнө малчтын дунд хүлээлт үүсгэсэн энэ хүлээлтийг бас нэг жахаан засах юм бодлогын арга хэмжээ авч байгаа. Энэ бол их зөвөө. Тэг яг энэ бид нар улсын хурлаас тогтоол баталдаг, улсын хурлаас төсөв баталж өгдөг. Тэг яг харамсалтай нь амдрал дээр ингээд хэрэгжих болохоор нэг яамны нэг төшмлийн нэг жором гэдэг нэг хуулиас дээгүүр жором гараад ингээд амьдралд хэрэгждэггүй юм зовлон гашуун сургамжууд биднэрт байгаа маа. Тийм учраас өнөөдрийн энэ улсын хурлаас гарч байгаа энэ тогтоол бол цаг алдахгүйгээр амьдралд хэрэгжих ёстой гэж ойлгож байна. Цаг алдахгүйгээр. Одоо гэтэл хөдөөгүр бодлогын зээл хийсэн гэж цаас үзүүлээ зүгээр гэрээ үзүүлээд малчтаас зээлэр нь ноолуурыг авч яваад байгаа тохиолдол байгаа даахгүй. Мөнгө нь өгөхгүйгээр. Тэгэхээр би одоо малчтаа юу гэж хэлэх гээд байна вэ гэхээр тэр бодлогын зээл гэсэн цаас үзүүлсэн тэр бэлтгэн нийлүүлэгч нарт ноолоороо өгөөд хэрэггүй. Ерөөсөө баруун зүүнээр л солих хэрэгтэй. Баруун зүүнээр. Тийм учраас өнөөдөр энэ арилжааны банкудаас өгж байгаа 300 тэрбумын одоо зээлийн босгод авсан, зээлийн эрх нэгдсэн энэ компаниуд нь тэр одоо худалдаа авалтуудаа хийгээд малчтаас тэр ноолоорын баруун зүүнээр нь авах хэрэгтэй. Тэрнээс дахиад нэг юм бие бинийгээ хуурсан мэхэлсэн ийм зүйл ерөөсөө гарч болохгүй шүү. Ийм нөхцөл байдал үүсчихэ шүү гэдэг нэгдүгээр